За эхлэхээр л эхлэе та тий. Амьдарцгааж байна уу? Амьсгалж байна уу? Та та та. Наа яар зраа ингэж бодож байх тий та нар. Юуны түрүүнд энэ богинохон бичлэг шүү. Гарчигнаас уншиж байгаачлан уншичлан энэ бичлэг бол ер нь бол зүгээр л би үсээ яаж ингээд индүүдгүйгээр буржилгадаг вэ л гэдэг тийм төрлийн бичлэг. Тэгээ гарчгаа бол одоохондоо бодож болоогүй юм л да. Гэхдээ ер нь нэг тиймэрхүү маягийн бичлэг. Маягийн. Би энэ бичлэгийг зүгээр уйдсандаа хийгээд байгаа юм биш. Оо ингэж яаж байгаа л оо үсээ яаж будах үзүүлчихье да гэж байгаа юм биш. Надаас аймар олон хүмүүс асуугаад байсан байхгүй юу? Та ингэж tutorial биш. Tutorial бичлэг аймар оруулаач гэж их гуйсан. Тийм болохоор за ийм их хүүхд асууж байгаа юм чинь зүгээр хальт ингэж жожгоон бичлэг хийчихье да гэж бодсон байхгүй юу? Уйдсандаа биш. Шаардлага нь бол бас. Уйдсандаа ингэж хийсэн чи яах вэ? Яа. Бичлэгэндээ орцгооё. Наа уучлаарай. Одоо ер нь бол нь штэ. Миний үс ингээд өтгөн байхгүй юу? Йоо. Би зүгээр хөдлөхөд газар дойрогж ийн хөө. You stupid. Миний үс бол өтгөн. За юу. Өтгөн болохоор индүүдэхэд аймар хэцүү байдаг байхгүй юу? Их үс болохоор ингээд олон хуваагаад тэг ингээд тус бүрчлэн ороохын тулд ер нь бол цаг ч их ордог. Тэгээд надад ч гэсэн аймар хэцүү санагддаг байхгүй юу? Ер нь индүүгээр буржилгах. Тэр хэзээ хэлээ 3 4 жилийн өмнө тэр хавьцаад уу зүгээр үсээ ингээ индүүдгүйгээр буржилгадаг арга байдаг юм болоо да гэж ингээ судалж ирсэн чинь зүгээр боогод унтах юм байлээ л дээ. Ямар ч байсан би үсээ угаачихсан байгаа заяо. Тэгээд хатаачихсан байгаа заяо. Ер нь та нар үсээ угаачаад нойтноор нь битгий унтаарай. Нэгт мэдээч хамгийн түрүүнд яадаггүй арзайдаг. Тэ? Хоёрт үс чинь ингээд ер нь гэмтдэг байхгүй юу, ингээд би ингээд үсээ нойтноор нь хэсэг унтаад байсан чинь миний үс ингээд аймар их унадаг болчихсон байсан байхгүй юу? Унадаг. Тийм болохоор үсээ заавал хатааж унтаж байгаарай. За одоо бол үсээ вооно. Ямар ч та ингээд хоёр тэнцүү хуваадаг заяа. За энэ бол яг ч хуваагүй л байна л да. Ингээд харж байгаачлан дэлли мэлли лагш жоохон авчих. За ингээд хойш үсээ хураалаа. Ер нь бол ингээд ямар долгионтойгоосоо шалтгаалаад өөр өөрөөр боодог юм билээ. Одоо ингээд зүгээр шүлжин штэ. Тэгэх юм бол ийм болно. А зүгээр одоо миний ингээд боож байгаачлан хийх юм бол тийм томорхуу долгионтой болно. Жижигэн жижигэн биш, ингээд томорхуу. Яг тийм индүүцсэн юм шиг. Та нар одоо сайн харж аваарай зөө үйлдэлийг нь. Энэ уг нь ингээд нэг сурчих юм бол аймар амархан. Байхгүй юу? Урд талаас нь нэг ус авлаа. Тэнгүүд дахиад энэ хойноосоо дахиад нэг ус авна заяа. Миний нүдийг. Тэгээ энэ эндээсээ одоо энэ урд талдаа нэг ус барьсан байгаа шүү дээ. Тэрийг ингэж яагаад дахиад нэг ус авна заяа. Тэнгүүдээ энэ үсээ ингээд хойно нь оруулна заяа. Ингээд. Тэнгүүдээ энэнийгээ ингээд барина заяа. Тэгээд урд талдаа үсэж байгаад энэ гэсэн үг шүү дээ. Тэрэн дээрээ нэмээд дахиад эндээсээ яг жоохон хэмжээний үс авна заяа. Энийг ингээд дахиад авч заяа энэ үсийг. За одоо ингээд нийлүүлнэ. Тэнгүүдээ дахиад энэ үсээ ингээ хойшоо гаргана. Тэнгүүд чи ингээ урдаа гараад ирнэ дээ. За тэнгүүд одоо энэ дээрээ дахиад үс нэмнэ. Ер нь бол энэ маягаар л ингээд яваад байна. За одоо энэ ингээд үс нэмж байгаа шүү дээ. За ингээд нийлүүлээ барина. Тэгээд тэргүүлнэ. Тэгээ ингэлээ. Тэгээ одоо энэ хойно байгаа үснээсээ дахиад энэ дээрээ нэмнэ. Үлдсэн үсээ дуусгачихлаа. Ингээ хойшоо эргүүлнэ. Тэгээ ингээ үлдсэн хэсгээ бол би зүгээр л ингээл хоёр үсээ илжлээ л. Намайг үсээ мэргэжлийн ороодог хүмүүс хараад шоолж байгаа л та. Гэхдээ зүгээрээ. Одоо ингээ үсээ ингээ ороочж байгаа шүү дээ. Тэнгүүдээ тэрнийхээ дагуу гэж эргүүлээд тэгээд ерөнхийдөө ийм болно гэсэн үг. Ингээ ороод ин штэ. Тэгээ боо. Тара. Гэхдээ найзуудаа ер нь бол үнэнийг хэлэхдээ штэ. Ингэж унтах айгүй аймар хэцүү байдаг. Чиний толгой аймар өвддөг. Тэгээд ингээд чи бас өвдөнө. Одоо ингээд та нар үсээ гэмтээмээргүй тэгсэн мөртлөө ингээ ороомоор тэгтээ ингээд ингэж унтаад өөрийгөө ингээд зовоомооргүй байх юм бол зүгээр л сүлжээд унтчихгүй юу гэж зөвлөе. Зүгээр индүүгээр чаддаг болвол хамаагүй л те. Your choice. Чиний сонголт. За нөгөө талаа. Ингээ авч байгаа штэ. За тэнгүүд одоо энэ за энийгээ ингээд хойш оруулаа. Тэгээ хойноос үсээ урагшаа гаргаж ирээд одоо энэ урд байгаа үстэйгээ. Нэмнэ ингээд нийлүүлнэ. Тэгээ дахиад хойшоо гаргана. Дахиад үсээ ингээд авна. Ингэнэ. Тэгээ дахиад үсээ авна. Тэгээ ер нь л ингээд үс дуусчихлаа. Хичээлдээ явцгаагаал ажил төрлөө хийгээл айгүй завгүй амьдарцгааж байна. Хурдан хийх юм бол айгүй амархан. Аваал, нүлэл, аваал, нүлэл, аваал, нүлэл. Ингээл явчихна гэсэн үг. Айгүй амархан. За одоо энийгээс тэгээ сайхан эргүүлээд буучихна. Юу юу. Бүр ядарчихлаа байна. За. Та нар аймар үдэж байгаа хах тий. No! Өнөөдөр ингээд даалгавар бараг байхгүй өдөр болохоор айгүй завтай ингээд бичлэгээ хийхээр шийдсэн. Хүй дээ би ч одоо зүгээр суугаад байна да. Маргааш та нарт тэгээд ингэж буржилахаар ямар болохыг нь result үзүүлье. Tomorrow. No! За мэдэхгүй ямар ч бичлэг хийч юм. Хэрэг болсон ч юм болоогүй ч юм. Бөө мэд. Ямар ч гэсэн да асууж исэн хүүхдүүдэд хариулж чадсан байх гэж бодож байгаа. Тэгээд дараагийн бичлэгээрээ урт бичлэг хийх болохоор битгий санаа зов. Үзсэнд баярлалаа. Баяртай. Хайртай шүү..